За. Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын 2022 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүдээс гаргасан саналыг үндэслэн Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 73 дугаар зүйлийн 73-ийн 7 дахь хэсгийн хэсэг заасны дагуу төсвийн зарлагын хяналтын дэд торооноос Монгол улсын 2022 оны төсвийн гүйцэтгэл батсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан нэгдсэн хуралдаан танилцуулж байна. Монгол улсын 2022 оны төсвийн гүйцэтгэлийг хэлцэх үед ялангуяа төсвийг гүйцэтгэлийг хэтрүүлэх замбрааг зарцуулах зөрүүтэй гаргах ийм одоо асуудлууд маш их байна. Өөрөөр хэлбэл 5 их найд төргний зөрчил 2022 онд гарсан байна. Нийт 18 их найд төргний зардлаас 5 их найд буюу одоо 30% нь зөрчилтөй гарч байна. Яг төсвийн ерөнхийлөгчийн захирагч одоо яамдын сайдаас ахуулаад хамгийн бага түвшний тэр сургуулийн нягтлан хүртэл нийтээ 6618 энэ төсвийн гүйцэтгэл дээр гарын хэсэг зурдаг албан тушаалтнууд байгаа. Энэ хүмүүст хувааж үзэх юм бол нийтдээ нэг албан хаагчтай 770 сая төгрөгийн зөрчил гарч байна. Энэ бол төсвийн гүйцэтгэлийг замбраагүй, хууль нийцүүлэхгүй, өөрсдийн одоо эрх ашиг сувдаг сэтгэлээр хандах зарим нөхдүүд ийм одоо байдлыг бий болгож байна. Тийм учраас энэ төсвийн гүйцэтгэл дээр тодорхой хяналт тавих, хуулийн давхардал хийдэл зөрчлийг арилгах, хариуцлагажуулах зорилгоор энэ тогтоолын төслийг одоо өргөн барьж байгаа. Тийм учраас энэ асуудлыг төсвийн зарлагын хяналтын дэд хороо хилцээд нэгдсэн хуралдаанд оруулахаар дэмжсэн Монгол Улсын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2022 оны төсвийн гүйцэтгэл батлсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтийг хэлцэж шийдвэрлэж өгөхийг хүсье. Их хурлын тогтоолын төслийг уншъя тэмүү. Маш гоё. За.